За сайн байна уу? Холынгийн мэрэг энтертайн цогцтой мэрэлнэ үү? За өнөөдрийн мэрэгний сэдв бол тэр танд хайртай гэсэн юм. Сэдвэр бол хийж чадж байна. Өмнө нь ол хийсэн байж магадгүй. Гэхдээ яхуу дахиад хийчихээ. Ер нь хайр дурлын бас сэдвэр бол мэрэг хийхт хүмүүс аягүй үздэг дуртай юм шиг үлээ. Хамгийн их тандалттай нь бол хайр дурлын мэрэг аа. За тэгээд тэрнээс гадна надтай холбоо байх хүсэлтэй өөрөө санал бодлоо тий. Хувийнхаа санал бодлыг хэлэх хүсэлтэй хүмүүс байвал миний Facebook Messenger-ээр тий надтай холбогдоор гэж хэсэ. Facebook-ийн линк бол миний видеоны тайлбар байгаа. Ингээд юм дээр дараа тайлбарыг жоохон доор нь ингээд линк нь ал хадцсан байгаа шүү. Тэрнээсээ дарж ороод надтай холбогдоороо гэж хэсэ. За ингээд одоо би сонголтоо үзлээ. За ингээд сонголтууд энэ өнөөдөр гурван сонголттой юм. Гурван кинг ханар энэ сингер карт. За. Шар карт энэ. Тасаа харж байгаа сэтгэл чинь татгатаа даа, мэд чинь татгатаа даа. Карта сонгороо. За нэг дар сонголтын дор бичгтэй хөх шар ногоон гэж чиш. За. Тасаа харж байгаа тэ сэтгэл чинь татгатаа даа карта бичлэгээ зөксөгөөд 50 сонголтоо хийгээрэй. За сонголтоо хийсэн бол энэ хоёрыг ингээд таашаан тавьчи. За энэ зингэр картыг сонгосон хүний. За нэг жоохон шин ингээд тавьчихвал. За зингэр карт сонгосон хүний. Зэрэг хали. Та зингэр карт сонгосон хүний. Тэр тантай ха. Тэр тантай хайртай юу гэсэн юм бэ? За эхлээд тэр одоо та хоёрын одоо өмнөх Омонтой таарч ямар харилцаатай байсан бэ? Хайр дурлалч харилцаа ямар байсан бэ? Тэгээ. Сэтгэл сонгосон. Хайр дурлал ямар байсан? За энэ дараа болохоор зөв. Зэрэг тэр хүн танд те. Сэтгэл дотор юу гэж боддог юм хэр хайртай юу? Сэтгэлийн талтыг цайн руу нормон карт өмнө ямар байсан бэ? Сэнгэр картыг сонгосон хүний хайр тавьж байгаа нь хайр тун тэгээ ямар хайр дурлал харилцаад байсан юм ямар байсан бэ? Гэтэл романс энжер хайр дурлалын хамтээ хэлбэр байлаа байгаа ч сэтгэл дотор үгүй хайртай юу гэсэн дээр гарахын
энэ каст ингээд таталт болохоор нэлээ удачаа болохоор зэрэг шууд гүйлгээд мэрглөө шууд тий орж олно шүү. Карта нэг дэвцээ. За та хоёрын өнгөрсөн хардварлаа харилцаа чинь ямар хөөсөн бэ? Дум. За өнгөрсөн талхаар зэрэг ямар хөөсөн бэ гэхлээр зэрэг. Та бол нилээ одоо энэ партнертай ч юм те энэ хайртай хүнтэй нилээ те одоо заан шин олдог, эвлэлхэн ханддаг. Тийм ер нь одоо гэдэг нь заан шин хуцар нь олдог гэсэн гэдэг ч юм уу те. А тэгээд таны хард он ч одоо энэ үзэж байгаа юм чинь болохоор зэрэг тантаа хамт байхдаа аюу нэлийн номхон те. Таны өвөнд ордог тийм. Тантаа таны ажид байхдаа аюу тийм одоо. Тэгээд аюу гэдэг нь амар тайван байдаг гэдэг ч юм уу те. Тийм байсан баха өмнө нь те. Та бол нэлийн хуцар нь олдог те. Тий. Аа 10-ийг ингээд олчдаг. Тийм байсан баа гэж бодож байна. Тэгээд ер нь л тий. Ямар нэгэн юм штэ, ямар нэгэн шийдвэр гарах хэрэгтэй үе юм ингээд та ярт ер нь ирчээсэн баг гэж бодож байна. Ям тий одоо аль замаар нь явах уу гэдэг ч юм. Тэгүн гот одоо яг тий нэгэн төрүүлж яваад тий. Одоо нэг газар очиад амьдрал авах уу яачаад дараа араасаа нөгөөхөө дуудсан гэдэг ч юм уу тийм ямар нэг юм их тийм зам мөрөө олох гэж нэлээ тийм оролцсон бахаа гэж бодож байна ямар нэг шийдвэр гарах гэдэг ч юм уу тийм за тэгчээ тийм энэ дээр болохоор зэрэг тийм тийм ер нь аль хоёр тийм хайр дурлах амтал нэлээ төсөөлтөөс мө хойлоо да ингэ шүү тэгээ шүү гэдэг яан зүр юм тийм юм оролцож хийсэн ч юм уу ямар ч зэн энэ бол төсөөлгсөн карт болохоор зэрэг тийм тэгээ олон юм төсөөлсөн баг гэж бодож байна ингээ шүү тэгээ шүү. Нилийн хол явсан байна. Хол газар явсан бол. Тэгчээд тийм төсөөллийн гарт төсөөлөл ахалтаа. Тэгчээд ер нь л та хоёрын хайр тийм ер нь таныг жоохон хэцүү байх үед ч юм уу эсвэл жоохон санхүүгийн тал дээр тийм хүндрэлтэй байх үед ч юм бол анх учирч ирсэн тийм ийм утгатай юм болов тийм уучиж байгаа танд аягүй ийм хайр байж магадгүй өмнө нь та хоёр хайр сэтгэлтэй иймэрхүү явагдчихсан байж магадгүй гэсэн юм картаа за тэгчээд одоо тэр хүн танд хайртай юу гэж боддог вэ за тэр хүн бол танд хайртай юу гэх юм бол таныг одоо өөрийнх нь төсөөлж одоо мөрөөдөж явж исэн хүн гэж боддтой. Нэг тэр өөрийнх нь төсөөлж явсан хүн хүнтэй яг адилхан тийм яг өөрийнх нь тийм мөрөөдлийн хүнээ олсон. Тэр гэж боддог. Тийм ер нь л тийм танд хайртай өөрийнхөө тийм хүсэл мөрөөдлийн хүнээ олсон гэж боддог баха. Тэгэхээр таныг одоо ямар ч байдалтай бай тийм таныг жоохон ууралсан зурлаагүй ч таадаг гэдэг. Ямар ч байсан байдалтай байсан бай. Хамаагүй тантаа л өрөлж холбоотой байхыг хүсдэг гэсэн юм утгатай болов гэж бодож байна. Тийм. Энэ аль тийм холбоо тий. Гэсэн юм карта утга юм болохоос. Ямар ч юм бас юу ч олж яссан тий тантаа холбоотой байхыг тий хүсдэг гэж магадгүй танаар тавьчих. Тэгчээд ер нь аль энэ хайрцлын харилцаагаа улам оо бүх гэдэг ч юм тогтвортой жоохон тийм удаан тантаал тийм байхд хүсэлтэй. Тэгээд ер нь тийм чимээгүй тэ өдөш арай гоё тийм нуур муур эргэр ч юм уу тийм ингээд тантаа ингээд болцоод ингээд зугаалхах бас юм хүсэлтэй гэсэн юм. Гоё одоо эртний тийм хот мотор тийм зугаалх хүсэлтэй хүсэлтэй тийм ямар ч гэсэн ханимон гэсэн юм карт гаргасан болохоор зэрэг танд бол хайртай тантаа те бат бүх удаан хугацааны
тий дандаа тийм холбоотой байх тийм харилцаа үүсэх хүсэлтэй юм. Тийм мөрөөдлийнх нь тий хүний алсан гэж боддог. Тийм болохоор зэрэг тань тайлтай гэсэн утгатай гэж бодож байна. За ингээд хамгийн ихний нөхөх гартыг сонгосон үний мэргэгийн өндөрлөе. За дараагийнх нь нэг ингээд тавьчих. Ийшин тавьчаад. Дараагийнх нь шар карт сонгосон үний мэргэгийг. Зин цахилт энэ тарот карт. За шар карт харсан үний. Өмнө ямархан байсан те тэр хүн ихээр тань тартай байсан юм мэрэг байна. Тэ хайртай өмнө ямар хайлцад байсан бэ? Яг үнэ үнэхээр хайртай юу вэ? Тань хайртай. Өмнө таарын хайлцсан ямар байсан бэ? Эхлээд өмнө хайлцаа үзье. Яг юу гэж боддог юм хэр хайртай юу? Чаг карт сонсон. Тэгвэл дараагийн болох зэрэг юм. Юу норман карт. Тасасый. Өмнө нь те шар карт сонсон хүн. Энэ нь ямар тэр арим харилцаад байсан бэ? Атаатай. Хүнтэй хартай өнөдөө үнэхээр хартай юм гэсэн дээр татна. Миний хүзэр тий сонгож байгаа тий татж байгаа жоохон сонжроо байж магадгүй нэгэн цаг зарцуулна тийм болохоор зэрэг та гүйлгээд шууд мэрэглөө ороод үзэж болно шүү. Романс энэрс. Тэгэхээр жоохон цаг зарцуулдаг болохоор зэрэг шууд гүйлгээд зэрэг оо уучлаарай. Шар карт сонсон. Сонгоцлаа. За ингээд шар карт сонгосон хүн хүний хайрт гэл нь өмнө нь ямар байсан бэ үзье. Том. За. Аа. Юу мага гарч ямар амир. Гэтэ гайгүй хазаад баг. За ингээд таар бол ер нь ал амьдралч ер нь те өөдөө дээшээ те нэгэн цэцгэлж явсан би энэ хавчрыг олсон одоо тий нэгэн амьдралаа зохицуулдаг айгүй сайхан явж гэсэн гэж бодож байна. Тэгсэн чинь гинт бол тийм хорт
гарт юм. Нөө ноник гарт гаргасан болохоор зэрэг гинт амьдралд чи ямар нэг хортой хүн орчихсон ч юм ямар нэг хор болохоор тийм зүйл болоод тийм тайр ингээд гой ингээд тий анханасаа тий амьдралаа зохиогоод ингээд амьдралаа бүтээгээд ийм сайхан ингээд амьдралаа цэцгэлүүлээд явчихсан чи ингээд ийм одоо нэм бактери гэдэг юм уу ялаа гэдэг юм уу тийм одоо гинт одоо тайр амьдралыг ирж тий дээр чин сууж одоо ялаа ч юм уу ямар нэгэн бактерийн ирж наалтсан магадлалтай. Тэг ямар нэг хортой хүн ирсэн гэсэн юм картаа халуу гэж бодож байна. Ингээс хамтлаа сэтгэлөөлөө сайхан явж исэн чинь ямар нэг юм хортой юм ирж наалтсан гэсэн юм. Тэгэхэд тэсний дараа юу болсон бэ гэхлээр зэрэг. Тий. Таны одоо партнер одоо энэ үзэж байгаа хүн чинь нилийн одоо энэ бол та гэж хол харагдахгүй нэ шал өөр тэмд залуу хүн ч юм уу тийм хүүхэн ч юм уу тийм айлгүй ч юм уу тийм хүүхэн таа гэлээ зугаацж байна гэсэн юм карт байна. Уул нь ингээд сайхан амтлаа тий. Цогцолоод ингээд аваа явж идэл. Ямар нэгэн тий гинт ч юм уу тийм ямар нэгэн ортой хүн тоо юм дундуур ороод амтлаа чинь тий сайн цэцгэлжээсэн амьдрал чинь жоохон бүртгэлсэн гэдэг юм үү те одоо хортоо одоо өтөө цацсан гэдэг юм те тэрнээс л ана хөрчин гэдэг өөр нүгэ нөхрийг нь партнерс нь ч юм уу те нөхрсөн ч юм уу те өөр хүүхэндээ ингээд зугаатсан юм явтал одоо ер нь өмнө нь болжсэн хаа гэж бодож байна. За тэгчээд одоо үнэхээр танд нөхрчин хайртай юу гэсэн энэ картыг нээжтэй. Тон. Та им карт гарсан байна. Энэ date хөл гэдэг юм карт гарчээ. Хөрчм бол ер нь одоо тантаа бол ер нь дуусах тийм. Хөл гэсэн карт л хазар дуусах ер нь одоо дараагийн өөр одоо тийм өөр үнтэй ч юм уу өөр амьдрал эхлэе гэж ер нь жоохон татраа боддгоо гэж боддгоо. Тийм. Энэ амьдралаа тийм. Тэр бүтээрэн цэцгэлжсэн амьдрал одоо яа тийм. Байхгүй болсон гэдэг ч юм уу тийм. Дуусхыг гэж ер нь боддгоо гэж боддгоо. Дуусгаад дахиад өөр тийм. Гэж ер нь татраа боддгоо гэж боддгоо бөгөөд. Тийм. Энэ бол нэлээд юм даа юу тийм. Биний дур сонирхол хүсэл гэсэн юм дээр айвч хөвчлэн гардаг гардахгүй тийм болохоор зэрэг нэлээ өөрийнхөө одоо юу гэдэг вэ? Би мах бодын цэнгэлэг айгүй одоо хөөж юм гэсэн тийм. Одоо толгой дотор нэг тэмрэхүү тийм. Би мах бодын одоо дурлал гэдэг ч юм тэмрэхүүнд автсан гэсэн юм карт энэ. Тийм. Тантаа дуусгаад одоо нэг тийм ямар ч юм тэр нь олны тийм амар хайр маяр биш тийм одоо юу гэдэг дур хүслээ одоо би махва тийм дурлал гэдэг юм тийм их юм тавцсан биш мод би таны партнер чин тэгчээд энэ дээр болохоор тэр хүүхдээ эм карт гаргасныг бодход юу гэдэг вэх таар хүүхдтэй ч юм эсвэл танд аюу санаа зовдөг байх тий цааш та тий одоо намайг авахгүй яах вэ их бол гэдэг хичнээн танда дуусхыг ингээд өөр хүн хүнд ингээд дур хүсэлтэй хөтлөгдөд явж байгаа ч гэсэн одоо таны төлөө жоохон санаа зовдөг гэж боддгоо хөөхт минь яаж байгаа бол тийм өрхөд яасан тань яаж болох гэж жоохон тийм бодол бол ер нь байдаг тийм тэгэд энэ хайр бол ерөөхдөө юм тийм хүлээлттэй юм байдалтай яахан мэддэхгүй тийм хүлээлттэй юм байдалтай байдалд орсон иймэрхүү маягтай наа. Тийм болохоор зэрэг таны партнер чинь ч юм уу одоо энэ үдцэг хүн чинь бол тантай ерөөхдөө олж байгаа дуусхыг гэж бодсонгоо өөр тийм бие мах бодын тийм хүсэл шуналт авцсан юм байдалтай өөр хүнтэй гэсэн юм утгатай байх болоо гэж
гэж бодож байна. Сайн гэж яг үнэхээр амар муу хариу гарчлаа. Уучлаарай. Таалагдахгүй л энэ өрсөө. Хүлээж авахгүй гэж бол энэ бол ёо. 6 санчаа гэд тэг үзэх хэрэгтэй. За ингээд энэ шар сар карт сонгосон хүний ингээд өндөрлөөд дараагийн хүний хамгийн сүүлч картыг сонгоё. Ой, я нотлаа. Би ингээд тоосороо аллергид болох юм. Аллерги хөдлөв. А за эхлээд тарот карт эхлэе. За ногоон карт сонгосон хүний зэрэг хальж таслая. Ногоон карт сонгосон хүний. Тэ цаад уцаа хүн тань тартай юу? За ногоон карт сонгосон хүний. Та өмнө нь гэдэг юм хоо? Хайр сэтгэл хайлттайсэн бэ гэж үзье. За танд өнөхөр хайртай юу гэдэг нь гарах юм. За тэгчээд Ру Норман картас. Он карт сонгосон юм. Хатар юм ямар эсвэл. Тэр хата татраа юу гэж боддгоо юм те. Үнэхээр хайртай юу харах вэ гэж хэлсэн. За тэгчээд за энэ оракл карт аа. Энэ ямар хөөс юм бэ? За одоо үнэхээр дотроо юу боддог? Та үнэхээр хайртай юу? За ингэчээд хамгийн сүүлийн Романс Энджерс карт гаргаж үзье. За энэ холилт энэ юу болоо те үзэхгүй шууд гүйлгээд үзчих олно шүү. Энд дээр нэлийн удаж байгаа. Ногоон карт сонгосон. Ямар байсан бэ хайртай гэдэг нь. Одоо тэр хүн ер нь хайртай юу гэж боддоггүй. Яа дэлгэч вэ би? Уучлаарай. Дэлгэчлээ гэхдээ яг дэлгэч. За өмнө нь юу гэж боддог байсан бэ гэсэн юм гарч ирсэн дэлгэчтэй. Дүн. Өмнө нь таарын мөрхөө байж хагаад одоо зэнийг дэлгэсэн. Одоо яг картаа юу гэдэг юм? Маажигтай шарсан байна. За за нэг сонгосон хүн. За ингээд тойр өмнө нь бол тээ ямар хөөсэн бэ гэхэлэр зэрэг. Тэгээ ба хараад ойлгох нэгэн шаналгатай хайр. Нэгэн тойр одоо харилцаа бол нэгэн төвхтэйсэн байж магадгүй шатсан. Яа төвхтэйсэн юм. Тэгээ
нэгэн шаналгаатай төвхтэй байсан. Ер нь янз бүрийн одоо янз бүр гэж аа ер нь ямар нэгэн юу нь болохгүй аа мэдхгүй яг дотроос ч нэг юм ирээд тий. Энэ хайр яад ингэдэг болохгүй ч юм шиг болохгүй ч байгаа юм шиг ингэж мэдгэдэггүй ингээд эснийг бол дотроос ч одоо нэг хулгам ирж байгаа юм шиг тайгу. Ингээд аюу шаналгаатай л гэсэн юм гараад байна. Тий. Тэгэл нэг ингэж зэрэгэл нэг ингэж зэрэгэл одоо юу гэдэг вэ? Нэг болохгүй ч байгаа юм шиг тэгснэ буцаж нэг болохгүй ч юм шиг ингээл скол ингээл өөрийгөө өөрчлөөд үзвэл одоо болцохоор ч юм шиг нэг л юм төвхтэй харгаж юм татаар харилцаа. Тэгээд тэн хүүхэн ч гэсэн яг тийм азаймар шаналсан юм байталтай. Тий. Таныг одоо партнер чинь нэг архит ингэж авчаад буцаад тий хүрээд ирсэн ч юм шиг. Иржсэн тэмхүү явдал тохиолдчихсан баха гэж бодож байна. Цаа нэлээ өвөлтэй аваад тий. Нэг нэр харах гээд байгаа юм шиг нэг явах гээд. Нэг буцаж ирээд тээ. Нэг хайж авснаар буцаж ирсэн ч байх шиг. Юмрхүү явдлууд бол тохиолдчихсан баа гэж бодож байна. За тэгчээд энэ доотлын дөрөв карт болохоор зэрэг тэр хүн ер нь тань тайртай юу яг явах гээд байна тээ. Яг сайн уу хартай юу гэдэг карт аа. Тэр болохоор зэрэг олон юм ийг одоо яг юу гэдэг юм бэ? Хийх амир хүсэлтэй боловч даанч чадахгүй танд одоо олон юм одоо бэлэлж өх яаж өх гэм хүсэлтэй боловч явсаж чадахгүй одоо гэдэг юу санаа байвч сарчин өхгүй гэдэг шигтэй тантаа одоо ингэ юмсэн тэг юмсэн гэж ингээл ам хэлэр амир яриа л гэдэг үндэ хийсэн байхгүй хийж чадахгүй гэдэг юм танд те харилцаа ойлгохтой болгож чадахгүй. Гэтэл хоёлаа ингэж шүү дээ гэж шүүс. Одоо юу гэдэг юм. Амаараа айгүй хилдэг мөртлөө яг амьдрал дээр биелүүлэт ингэсэн юм байхгүй. Гэтэж ч юм уу нэг тийм их утгатай болоо гэж бодож байна. Тийм тэгчээд энэ гэрийн карт болохоос ер нь тийм энэ харьцаагаа бол бүр буулгаад одоо юу гэдэг юм. Болоод ингэж ингэчихгүй яг л энэ байдлаа хадгалаад явах сонирхолтой. Чад чинь юм. Башинг энэ зэрэг гаргасан болохоор зэрэг. Одоо байдлыг энэ чигээр байлгаал явах. Тантаа бүр салаад явах хүсэлгүй те. Байлгаад явах хүсэлтэй. Бөгөөд тийм үү. Уул нь таныг өөрийгөө айгу мэдлэгтэй мундаг гэж юм бодогдуулах те. Дуртай. Тэгээд дуртай боловч таныг уул нь баярлуулах ч юм уу те. Эсвэл өөрийгөө айгу лах шуманд гэж үгэж те. Бодогдуулах айгу дуртай. Тийм болохоор танд бол сайн боловч зарим мэд өөрөө өөрийгөө ч ойлгодгүй хүн юм шүү. Тийм. Тэгэд энэ хайр бол тийм нэлээ. Цаашдаа энэ хөөд яа надтай яах санаатай юм болоо гэж нэлээ та боддог гэж магадгүй. Тийм. Одоо яах гэдэг юм болоо гэдэг ч юм уу тийм нэлээ тэгж бодогдуулсан тийм их харилцаа болоод тийм болохоор танд бол бүр дургу тий одоо яг тий болоод явчихмавч тийм санаа бол байхгүй танд бол сайн одоо тий хайртай боловч санаа байвч сачиг хүрхгүй гэдэг тийм үл санаанд дараад байна тийм болохоор энэ хүн тантаа ингээд тэгээл амар хамаар юм хэрдэг боловч танч тэрийг гүйтдүүлж чаддгүй дандаа л яриад байгаа болохоор юм хөө төвөгж авах шүү уучралт юм болоо. Тийм энэ байдлаа бол тийм тантаа ингээд оо тэгт. Одоо яг энэ байдлаа л хадгалаад явах сонирхолтой бөгөөд бол нөөрийн чинь баярлуулах бол нэг хүсэлтэй байдаг хальтай энэ апнер тийм карт гарсан байна. Тэ өөрөө яг мундаг гэж бодогдуулах тийм. Одоо эрдэн мэдлэгтэй ч юм гэх юм уу тийм үү гэж бодогдуулах хүсэлтэй юм уу? Тэгм болохоор танд бол сайн гэж бодож байна. Сайн боловч тий. Өөрөө өөрхөө сайн уугүй гэдэг ч гэсэн уучраа олдгоо ихтэн ус байдж тий. Яг л нэг тэмхүүл тайпны санаа байвч тий. Сачин өрхгүй энэ л үү. Айгүй их санаанд байгаа тань та.
За ингээд хамгийн сүүлийн ногоон картыг сонгосон хүний мэрэг нэг юм хөө юм хөө жан балархаа олцлоо. Тэгээ өөрөө өөргөөч бараг сайн хөө гэдэг сайн одоохондоо ойлгохгүй ямар ч зэн тантаа болохгүй л гэж аваад байгаа ш. Бага хүн шиг санагдлаа. За ингээд өнөөдөр миний мэрэг өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд санал одоо санал хүсэлтэй байх юм бол миний Facebook-ийн мессенжерээр холбогдороо гэж хэлсэн. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай.